Powers to hone the fans. Миний гарт жирийн нэгэн кебаб байна. Чечу арлаас ирсэн хаан мах Монгол хүмүүсийн гараар бэлтгэгдээд бидэнд амттай кебаб болоод ирж байгаатай л яг адилхан. Та бүхэн маань үнэхээр түүхий эд нь яг ялгаатай байна уу үгүй юу гэдгийг мэдээ сар ороод шалгаад үзээрэй. Янзын юм шүү. Яг одоо энийг амсаад үзье. Яа. Аа! Жинхэнэ солонгос амтыг мэдрүүлэх кимбаб онигиринууд. За, кимбаб онигиринуудаа амсаад үзье. Хоол идэж уух юмыг амсаж туршдаг юм. Шинэ туршилтаа эхлүүлэхэд бэлэн болсон байна. Цувралын маань хамгийн эхний дугаар дээр анх удаа одоо ийм их олон төрлийн кимбаб онигиринуудыг нэг дор амсаж үзэх гэж байна. Солонгос амтыг бас мэдрүүлэх нүг туршаад үзье. За, хамгийн эхнийх нь K-pop Demon Hunters гээд киноны нэрч юм онигири байна. Хос онигири J-тэй бибимбаптай онигири гэж байна. J-тэй халуун ногоотой ийм онигиринууд байна. Тунатай гэж байна. Зайцтай, бибимбаптай, бүлгүүгийтэй, J-тэй тунатай гэсэн ийм кимбабнууд байна. JS тэдний дэлхийд 10 хэдэн төрлийн ийм кимбаб онигиринууд худалдаалагдаж байгаа юм байна. Яана альнаас нэг вэ? Ээ, саварсан юм бас. Ээ, би бүгдийг идэж барахгүй чинь нэг нэг цөснийг хэдэн бэ? Аа, бибимбап үнэрт чинь. Нара, энэ дотор ингээд тал нь бибимбаптай, тал нь тунатай байна. Энэ одоо юу вэ? Мм. Наа, стикер байна. Суси. K-pop юм чинь нөгөө юм гурван нүдтэй хэрэг тэр. За, тунатай идэж байна. Аа, гоё гоё. Нээрээ солонгос амт биш шүү. Зайцтай кимбаб. Ээ, болгоомжтой залах юм. Наад чинь ингээд шууд ингээд залчих юм бол уначих эрсдэлтэй юм. Аа. Оо, энэ араа зайцны томоор байна шүү дээ. Мм. 1 2 3 4 5 6 7 8. 8 төсөм кебаб байна. Бүлгүүги. Аа, одоо л сурцсан. Бид яг үнэндээ кебабыг бараг нэг л төрөл байдаг гэж боддог байсан. Жэюг кебаб гэнэ. Цаас маас юм хөөрхөн юм бэ те. Энэ дээр юм хөөрхөн гахааны зурагтай. Одоо яг дэлхийд алдартай чэжүү гахаа махаар хийсэн одоо энэ кебаб. Тэр чэжүү гахаа махыг амсаж үзье. Мм. Аа, халуун байна. Яа, би чи халуун ногоо нэг сайн биш. Жэюг идэхэд бас жоох ингэж юм чи одоо яана энэ халуун ногоотой онигири дээр ногоо олох. Онигири идэхэд ногоо олох. Хүмүүс чинь Жэжүрөө бүгд гахаа махыг идэх гэж зорж явдаг гэж байгаа. Тэгсэн чинь Монгол тэр нь хүрээд ирсэн байх гэж бас аймар том давуу тал бас тийм. Дотор голцсон бол үнэхээр их юм байна уу? 6 зүсмийг идсэн. Ер нь бол чадчих. Том ч юм байна. Орц шигтэй байна. Нэг юм кебаб идэхэд бол яг хоолнд орсон юм шиг байна. За, хамгийн сүүлийн кебаб. Бибимбап кебаб. Бибимбап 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 бибимбап. Beatbox гэж байна. Солонгос beatbox. Бибимбап кебаб. За, бэлэ бэлэ. За, K-pop Demon Hunters дээр Rumi нэг гоё иддэг штэ. Яа, бүгдийг яг амар гоё идэх судлаа тий. Кино дураж өгч ш. Дотоос нь стикер гарч ирж байгаа хөөрхөн тий. K-pop Demon Hunters-ийн фэнүүд байвал Онигири кимбаба идээд стикерийг цуглуулбал гоё юм. Оо, хоёр байгаа юм уу? Аа, үгүй ёо, хоёр байгаа маань гэж бодлоо ш. Маа нөгөө дээд би. Тэгээд дээд талд нь толгой дээр нөгөө хэрээмэн суучих. За, хоёр хөөрхөн стикертэй болсон. Заваа онгойлгочлаа. Онигирийг задалж идэх гэдэг чинь өөрөө бас урлаг шиг байна тийм ээ. За, гэрүүлээ наач. Тэгээд энэ яг өөрөө бас солонгосын бас их гоё тусгай янзын л далай байцаа гэсэн шүү ээ бурхан минь. За. 난 비빔밥 онигири. Мм. Халуун ногоотой онигирийг идчихье. Энэ хоёр үнэхээр бас барахгүй шиг байна. Халуун ногоотой тунаа онигири гэж. Яаж иднэ? Жэюг дээр яасан чинь халуун ногоо тэгэхээр жэюгээс халуун байгаа гэж бодоод байна. За, үзье. Аа. Мэдэхгүй юм чи. Яг юм дэлээ гэсэн аймар халуун байна. Үу. Дэлсэн чинь бүр аймар халуун. Аа, би чи халуун үнэхээр муу байхгүй юу? Яа, халуун ногоо дуртай хүмүүс бол гоё л. Надад бас чанга юм. Яа, за арай л идчихлээ. За, энэ хоёрыг бол үнэхээр идэж баршгүй нэ. Том юм байна, порц ихтэй байна, дотроо орц ихтэй байна. Амьдралдаа анх удаа ийм олон төрлийн кимбаб болон онигиринуудыг нэг дор идэж туршиж үзлээ. Аймар олон янз бас байж болдгийм байна. Би ч ганц хоёр төрлийн кимбаб байдаг гэж төсөөлдөг байсан. Тэгсэн чинь үгүй байсан байна. Яг энэ JS-ээр зарагдж байгаа кимбаб онигиринуудын хувьд бол надад яг одоо бибимбаптай онигирин бараг зэрэг аргуу санагдлаа. Бусдаар бол нэг тийм таагүй санагдсан ч юм уу. Жоохон тиймэрхүү байсан амттай онигири болон кимбаб байсангүй. Энэ бүлгүүгийн кимбаб бол надад хамгийн гоё санагдлаа. За, хамгийн аюултай аймар нь бол мэдээж халуун ногоотой тунатай онигири бол алхаж шалаа. Одоо хүртэл ингээд бэржигнээр хэл ингээд дарвигнаад гэдэг дарвигнаад байна. Тэгээд дараагийн гоё дугаараар би өөрөө нөгөө гоё бас хийгээд тэрийг идээд амсаад туршаад үзэж болж байгаа. Тиймэрхүү гоё амсуулах, туршуулах хоол, амттан, уух юм, идэх юм юу вэ? Тиймэрхүү юм байвал комментэн дээр гоё үлдээгээрэй. За, тэгээд өнөөдрийн туршилт нийтээр нь яг базаад хэлэх юм бол надад янзын санагдлаа.